Сар шинийн баярын бэлгээ түмэн сонголттой түмэн бөөний сүлжээ дэлгүүрээс бэлдээрэй. Сар шинийн баяр төгсөн энэ цаг үед түмэн бөөний сүлжээ дэлгүүр Монгол түмэндээ зориулж хамгийн том хямдрал зарлаад байна. Түмэн бөөний сүлжээ дэлгүүр галдгооны шилэн болон бусад хэрэгслүүд, гэр авахын бараа, цэвэрлэгээний бүхий л материалууд, хүүхдийн тоглоом, офисын хэрэгслүүд хэд 1500 гаруй нэр төрлийн бараанаас сар шинийн баярын бэлтгэлээ хангаж гарын бэлгээ сонгоорой. Бид 700 гаруй нэр төрлийн бараанда 20-оос 50% хямдрал, 300 гаруй нэр төрлийн бараанда нэг дээр нэмэх нь нэг урамшуулал зарлалаа. За мөн 100 мянга, 200 мянган төгрөгийн худалдан авалт бүрт суглаа сугалж 300 мянгаас дээш үнийн дүнтэй худалдан авалт бүрт хүр дэргүүлэн хамгийн том бэлгийн эзэн болоорой. Суглаа бүр бэлэгтэй. Хамгийн урт цагаар ажилладаг манай дэлгүүрийн Улаанбаатар хот дахь хаяг Сансрын шатхуун түгэх станцын чанга баруун талд байрлаж байна. Дархан уулдах салбар хуучин хороолол 39-ийн замын эсрэг талд Цэлмэг апартментийн нэг давхарт байрлаж байна. Салбар дэлгүүрүүд өдөр бүр өглөө 9 цагаас оройн 21 цагийн хооронд ажиллана. Манай дэлгүүрийн фэйч хуудсыг дагаж эсвэл 77 77 25 26 дугаараар холбогдож дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Бодит хямдралтай, богц дүүрэн бэлэгтэй, урамшуулалтай худалдан авалтаа, түмэн сонголттой, түмэн бөөний сүлжээ дэлгүүрээс хийгээрэй.